Энэ жил ерхий боловсролын сургуулийн 1-р ангид цахимаар 10,000 гаруй хүүхэд бүртгүүлээд байна. 2020-с 2021 оны хичээлийн жилд сурагчдыг нэг ангид 20-с хэтрүүлэхгүйгээр суулган халдвар хамгааллын дүрм журмыг сайтар мөрдүүлж хичээллүүлэхээр бэлтгэж эхлэдэг. 9-р сарын 1-нд сургууль цэцэрлэг эхлэн, за 2020-с 2021 оны хичээлийн жилийн эхний сард өмнөх ангид судалсан байвал зохих хичээлийг баттгах, за мөн өнгөрсөн хичээлийн жилийн цахим сургалтын агуулгыг нөхөх байдлаар хичээлэх юм байна. За гэхдээ нэг ангид суух хүүхдийн тоо 20-с хэтрэхгүй байх, хичээллэх өдөр хичээлийн тоонд дараах байдлаар цогцоллт хийжээ. Тухайлх юм бол сум баг тосгонд бол одоо 7 хоногийн 5 өдөр, аймаг нийслэлд бол 7 хоногийн 3 өдөр нь танхимаар 2 өдөр нь танхим бус хэлбэрээр ингэж явуулахар болж байгаа. За энэ хичээлийн жилд 2 наснуудыг цэцэрлэгт хамруулахгүй, харин 5 настай хүүхдүүдийг 100% хамруулах юм байна. За онцгой юмсын шийдвэр бол 2 настай хүүхдийг гэр бүлийн орчинд насраа хамгаалал хөгжүүлэх ийм шийдвэр гарсан. За 3-аас 4 настай хүүхдийн тодорхой хувийг хэлсүүлнэ. За 5 настай хүүхдүүдэд аль болохоор бүхэлд нь хамруулах. За цэцэрлэгт хамрагдаж чадаагүй байгаа хүүхдүүдэд теле хичээл зохион байгуулах. За сургалтын үйл ажиллагааг явуулахад шаардлагатай журам, заавар өдөртөн зөвлөмжийг мэрэгжлийн байгууллагуудтай хамтар зохион байгуулах гэсэн ийм чиглэл гарсан. Улс нийслэл дүүргийн төсөв гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр 2000 онд нийслэл хотод 35 сургууль, 60 цэцэрлэг, 4 баг сургууль, цэцэрлэгийн цогцлбор, 5 спорт зал, насан туршийн боловсролын нэгтөв, за нийт 105 боловсролын байгууллагын барилга баригдахаар төлөвлөгдсөн. За одоо хөрөнгө оруулалтын ажлууд 53% гүйцэтгэлтэй байна.